За сайн бицгаана уу. За энэ удаа Word дээр бид нар үндсэн тохиргоонууд хэрхэн хийх талаар бас нэг бяцхан зөвлөгөө хүргэе. За ихэнх хүмүүс мэддэг баг. Гэхдээ мэддэггүй хүмүүс бас байдаг. Энэ хүмүүст зориулж байгаа шүү. За ингээд Word буюу Microsoft Office 2013-аас хойш энэ бас миний санаж байгаа боломжтой болсон. Ерөнхийдөө 2013, 2014, 2019 дээр бол ижил үйлдэлүүд хийх гэсэн. За бид нар Word нэгэд ингээд харангууд анхдагч одоо юун жишээлбэл те одоо фонт нь бидний нэрлэлгээр Calibri байх хэрэгтэй. За албан бичгийн стандартаар бол бид нар Arial 12 энгийн бичиг баримтыг бол бэлдэх хэрэгтэй тийм үү. За тэгвэл ингээд програмаа нээх болгондоо ингээл тэр Calibri-гийн солиол үсгийн фонтын 11-аас 12 болоод хуудасныхаа зайг тохируулаад ингээл ядаргаа болоод байд. Энийг ерөөсөө хэдхэн тохиргоо орчлоод 100 шийдчих боломжтой байдаг. За ингийн тул за хомцснээс эхлэе. За фонт гэд. Фонт хэсгийн энэ ташуу юм сум байна. За гараас Ctrl D дарж болно гэж байна. За энэ дээр ингээд хараад нөгөө Arial-а сонгоод тэгээ 12-оо сонгоод тэгээд set as default гэсэн сонголтыг дарж байна. За тэгэнгүүт зөвхөн энэ документ дээр хэрэглэх үү бүх документ юм болох юм уу гэсэн юм утгатай асуулт гарч ирнэ. Тэгээд энэ all documents based on the normal template гэдэг энийг сонгоод огтаа. За ингэх юм бол одоо бид нар дахин Word нэхт Word дээр ерөөсөө Arial 12 гэсэн фонт бол байнга юм сонгогдох ёстой байх юу байна боломжтой болдог. За дараагийнх нь бид нар хуус цаасны хэмжээ тохируулна гэдэг асуудал бол бас нэлийн юм төвөгтэй. Ялангуяа одоо менежер захирлууд цаг гарганы нэгдлийн дарга нар хүмүүс ингэ төлөвлөгөө хийгээд аваад ирэхээр албан бичгийн стандартаар хийгээгүй, зай завсар нь тохироогүй ингээд төвөгтэй байдал үүсдэг л дээ. За тэгэхээр энэ дээр хэрхэн бас мөн Word-ыг шинээр нэхэд хуудасны тохиргоо нөгөө Монголын албан бичгийн стандартаар тохирцсон байх юм бэ гэдгийг оруулж өгье. За ингээд 2019 дээр layout дотроос бид нар margins гэдгийг сонгоно. За энэ дээр нэг зүйл анзаарэгдэж байна. За энэ top за жишээлбэл top 1, left 1 гэдэг энэ хоёр зураас бол инчийг илэрхийлж. Энэ инч бас сольж мэддэггүй болов байгаад байдаг. Өөрөөр хэлбэл инч гэдэг бол одоо нөгөө барууны орнууд хэрэгэлдэг одоо жишээлбэл Америкчууд хэрэгэлдэг юм уртыг хэмжих нэгж те бидний ойлголтоор бол 254 см та тэнцүү. Гэтэ одоо энэ margins буюу захыг тааруулах гэдэг ингээд бид нар тооны машин дээр 254-ыг хуваахан тэд мэд гэдэг ингээд тоо бодох төвхтэй үстэй. За тэгвэл энэ хэмжээсийг сантиметр болох хэрэгтэй. Тэгэхийн тулд файл руу ороод файл системний options гэж байгаа. Options дотор за гүйлгээд харчуу. Advanced гэдэг. Advanced хэсгээс доош нь гүйлгэж явж байгаад за энэ дарагчийн display хэсгийн show measurement in units of гэдэг дээр инчийг заах өгсөн. За энийг сантиметрс болоод octarch. За ингэ болчих. За буцаад layout руу орлоо. Margins дээр ярьлаа. Одоо харин сантиметр болсон байна. За ингэнгүүт албан бичгийн стандартаар бол дээр нороос 2 см, зүүнээс 3, баруунаас 1.5 см байхыг шаарддаг. Хэвтэй тохиолдолд бол дээрээсээ 3, зүүн баруунаас 2, доороос 1 гэсэн тохиргоо хийгдэх нэ. За давхар албан бичгийн стандартыг бас хараад авчаарай. За тэгээд одоо дараа нь цаасныхаа хэмжээг сонгоё. Ихэнх тохиолдолд бол програмыг дөнгөж суулгасны дараа цаасны хэмжээ литр гэсэн хэмжээтэй байдаг. Тэгээд хэвлэхээр бас нэг зай завсрын янз бүр болоод байдаг юм тохиолдол байдаг. Тэгээд A4 болоо сонголоо. Тэгээ буцаад margins хэсэг рүү ороод мөн л нөгөө set as default гэдэг товчон дээр дараад yes гэж дараад хадгалчих юм бол дахиад бид нар Word програмыг нээхэд янз бүрийн байдлаар дахин тохиргоо хийх шаардлагагүй болчих. За одоо ингээд хэдүүлэн шалгаа үзчих.
За blank документ нээлээ. Арай л 12 байна уу байна. За layout дотор орлоо. Emergency харъя. Emergency нь яг нэг албан бичгийн стандартын дагуу тохирсон байна. Цаасны хэмжээ хадварлсан. Асуудалгүй. За ингээд хамт байсан та бүхэндээ баярлалаа. Амжилт хүсье.